За, би сая буруу юм дээр нь орчлоо. За. За. Бичлэг рүү орцгооё. За, манайхан би хэлсэн байх. Би бичлэгээ хийнэ. За. Бичлэг. За, өнөөдөр хүн сайхан юм олж идье. Олж идье гэнэ. Эсвэл ил дээр тоглох юм уу? Манайхан өнөөдөр бүр нар бүр аймар байна. Тэгэхээр би гадаа шалан гараад ирсэн. Тэгээ. Тэгээ яаж яхад бүсийн янзлаагүй. Эдний энэ бүрүүдэхэнд аймар нохой мохой байд юм аа. Тэгээд тэр услаах их шок ах. Тэгээд манайхан за ман энэ миний эхний влог болохоор эхний влог гэнэ, хэд дэх влог юм бэ мартсан байна. За, part хэд мэд хаа. За, тэгээд амжилт хүсье. Та нар коммент дээр юм дараад like and subscribe.